Зохиолыг бичсэн Инх тайвны чин зэрэг. Сөргөөн. Дондог хэмээх хөгшин нутаг олондоо нэр хүндтэй, номтой чадaltaй хувилгаан лам гэгддэг байж. Өвчин зовлон ажил үйлсээ даатгах хэм бугайч энэ хөгшнийг зорих бөлгөө. Түүний хүч чадал эд шидийг нутгийн хүмүүс өөр хоорондоо ам булаалдан ярих бөгөөд зарим нь хэд дэгстүүлэх нь энэ үхэнд. Уул ус нь зурмал мэт энэхүү гайхалтай сайхан нутагт хэдийн урин цаг ирснийг илтгэж араатан жигүүртний хөдөлгөөн ихсэн байгаль эхийн хөг аялгау олон өнгөөр эгшиглэх ажээ. Энэ үед ханш нэгдлээ гэж дондог өвгөн нутгийн олныг хүрээлүүлж хоохор хайрхны овоог тахих ёслол үйлдэх бөлгөө. Содөр номоо дэлгэн майн мэгзмэн уншиж хонх дамраан тачигнуулахад нутгийн олон тунчиг сүсгэлэн мөргөн. Энэ өдрөөс 2 сарын дараа нутгийн зүүн даваанаас 2 нохой дагуулсан хар хүн ирж дондог өвгөнийг айлчилжээ. Мэнд усаа мэдэн цай очлох зуур дондог өвгөн түүнийг ихэд ажиж байснаа. Таач их холын гээчэн байна да. Миний хүчийг сорих гэж ирээ юу? Гэж асуув. Өнөөх хар хүн цайгаан уухан болоод таач аргагүй л хувилгаан шидтэй хүн юм шив. Тэгэхэр би үнэн хэлье. Би хойд нутгийн хэдэр зарин гэж хүн. Нутгийн уул усыг дураараа дахиж лус савдгийг хилгнүүж байна гэж миний хонгод надад хэллээ. Харь төмний шарин шашин нэртэй шар дээлтнүүд та нараар энэ нутгийн лус савдгийг аргадуулах болоогүй шүү. Одоо энэ нутгаас ирсэн зүг рүүгэн даруй тонилж үз. Үгүй бол тэнгэрийн гэсгээд бууж чамайг зүүсэн ирэхэр чинь боомлох вэ? Хэмээн өгүүлв. Дондог өвгөн хэсэг дуугүй байснаа. Уул усны эздэн аргадаж уугуул олны сэтгэлийг амраадаг нь чиний жонгодын таалал буй за. Хүч чадалдаа эрдсэн чамайг номын хүчээр номхруулж нохоо мэд сургаад өгье. Онгодыг чинь амрааж орших биеийг чинь судлаад өгье л доо гэж. Хэдэр зайран үлдсэн цайгаан тулгаруун цацаад даруй гарч дондог өвгөний арын уулыг давж буув. Энэхүү үйл явцыг нутаг усныхан бараг л бүгд мэдсэн бөгөөд нэн сонирхолтой ярих сэдэв болж өгчээ. Хэд хоног өнгөрч байтал дондог өвгөний уусан цай хоолоогоор нь давхгүй завжаар нь гоожоод байж гэн. Заринтан намайг харангатаж өгөх гэж байгаа юм бидтэй. За яах вэ чамайг? Гэсэр майн мэгзмэн хөнгөнүүлж хонх дамраан тачигнуулж гарав. Гэтэл хэдэр зарингийн гаран салганаж хэнгэрэг тойврон хатгаж чадхаан байв гин. Шар дээлтийн номын хүч үнэхээр их ачаа. Мөнх тэнгэр минь өршөө. Алд бие минь өргөдөвч ам бие минь таних билээ. Эл аршуулж хайрлаа. Хэмээж байтал нэг нохоо нэрж долоосноор гаран салганахаан болив гин. Маргааш нь боллоо. Өглөө эртлэн өвгөн ламтан хэдэр заринтэнгийн хар гэрт шогшуулан буув. Тэр үүдээр орох гэтэл 2 нохоо нь ээлжлэн боргоод ойртуулахгүй байсан тул нохоороо хэмээн чангаар дуу гаргав. Заринтан хар гэрийнхээ эсхий үүдийг сөхөн гарч ирж ламтны зүг ёж муутайхан харж байснаа. Асар басар бол хэмээн тушаав. 2 нохой нь эзнийхээ үгэнд орж гэрийн арлуу зүглэн алгацгаалаа. Дондог лам заринтанд ойртоод амгалан сайхан нойрсож хонвоо та хэмээн асуутал заринтан цус чэд болоод намайг тавлаж байна уу? Ирсэн зочин байна да. Хар овоохойг минь голохгүй бол
Орж аягны амсар зуунуудаа гэж хэлээд төрүүлээд гэртэн орчихов. Дондог лам түүний хойноос нь орохдон гэрийн үүдээр бор давс цацсан түүнийг нь давж алхан орсныг Хэдэр Зайран анзаарсангүй. Тэрээр гэрийнх нь баруун талаар багнаас дээхэн сандайлаад өврөөсөн чулуун хөөр гарган үнэрлэж сууж байснаа. Таны онгодын шид үнэхээр хүчтэй гэдгийг би хүлээн зөвшөөрч байна. Гэхдээ нутгийн чулуу бөөр сэлгэдгүй адил та тэр холоос энд зорин ирж надтай өшөрхөгч нь юунах вүлээ гэж асуугаад хөөргөн барив. Хэдэр Зайран түүний өмнө өтгөн хар цай аяглан тавиад ламтны сарвайх хөөргийг хараад энэ чулууг өвөртөлж явахын хэрэг манай түмэнд байгаагүй юмсан. Харин соёлыг нэвтрүүлж, харин шашинд эзэмдүүлж Монголын эсрэг түмний тархийг сэнхрүүлэн мунхруулагч чам мэттэй тооцоо бодохоор ирсэн юм. Гэвч чи бас зүгээргүй бололтой. Урд шөнө чамайг хэд басаж багхаа нөлөө үзүүлтэл хариулга хийж дөнгөж байхыг чинь би мэдэрсэн. Харин дараагийн удаа миний үйл гүйцэж Тэнгэрийн гисгээд аянга мэт нүргэлэн чиний махан зовлог аргалын цог мэт нүнгтэн уугшихыг чи тав тодорхой мэдрэх болно гайгүй гэж шүлсэн үсчүүлэн хэлээд ламтны зүг хурц ширүүн харцаар нэвт харах мэт ширтэж байлаа. Дондог хөгшин Зайрантанд барьсан хөөргөн буцаагаад за тайвширж үз. Ер нь чи бид хоёр нас үдэрч ойролцоо бололтой юм. Хөгшин хоньны насгүй болсон чи бид хоёр одоо ингэж тэрсэлдэх хэрэг юусан бэлээ. Харин түүний оронд үлдсэн насандаа энэ уул усны эздийг аргадан тэнхрүүлж явбал чи бид хоёрын цаашдын буйнд тунчиг хэрэгтэйсэн дээ. Ер нь чи бид хоёр ч гэлтгүй. Энэ нутгийн хүм мал ханга дэлхийд тустай зүйл биш гэж үү дээ. Хэмээн аргадангуй өгүүлв. Хэдэр Зайран түүнээс харцаа бууруулаад бууралтаж амжаагүй ширэлсэн хар сахлаан имэрснэн. Миний эцэг бол тухайч нутгаар алдартай дүнгэр хэмээх хэндэж үлдээлдэг Зайрантан байсан юм. Гэвч дамдан чоожоо гэх шарын шашны хувилгаан гэх хүнтэй тэрсэлдэн үзэж эцэст нь тэд бие биеэн хөнөөсөн түүхтэй билээ. Хэдий түүх нь ийм боловч тэр ламтан хувилгаан дүрийг олсон болохоор хүрээ хийдэд одоо ч амьд мэнд үзэгдэх болсон гэх яриа миний чихийг дэлсүүлв. Онгодын минь үгч бас надад үүнийг сануулсан болохоор би тэрхүү ламтныг олж уулзсан эцгийн өсийг авах гэв. Гэхдээ түүний наан тэр мэт хүчнтэй золгон бэтэрч өөрийн хүч дуршлагаа нэмэх гэсэн юм. Угтаан бол миний хувьд танаа шашны ямар ч хүн тэнгэр сахиусын дээр залрах учиргүй байлаа. Тиймээс би өөрийг чинь энд тасар татан хаж тасын хоол болгочхоод хүрээ хийдэд очиж тэр хүнтэй хүчөө үзэхээр нэгэнд шийдсэн юм. Гэж хэлээд ламтны зүг дахин ширүүхэн харав. Дондог аягтай хар цайнаас амсан тавиад өштхүн өлөн ходоодноос болох вэ? Би ч тийм амархан хоол биш байх болов да. Өдийн насыг зооглохтон бурхны номд суралцаж бясалгалд шамдан их хөлгөн судрын оройд сандайлах цагта тарнын нууц судрыг эзэмших хувь олдсон бэлээ. Гэвч би хойчийн буян заяагаан бодож хар буруу зүйлд ашиглахгүй гэж түүнийгэн баримтаглан далд хийсэн байсан юм. Харин чиний хойчийн нүглийг зогсоохын тулд түүнийгэн гаргаж ирж салхин нүүлгэнд тоосыг нь үргэх цаг ирсэн бололтой. Гэж хэлээд Зайрантны зүг жоохтой харан энэ амсиглав. Тэгтэл Зайрантан хэлгэнэн уурлаж өндийн босоод "Зүс. Чиний тэр сударч нь чилээж гаргах хэд биш болохыг би чамд харуулнаа. Одоо эндээс зайлж үз. Эртхэн харж өөрийн тойронтойгоо салах ёсоо хийж хойдын төрөлдөн номоо уншиж байсан чинь дээр байлгүй." Гэж хэлээд өвгнийг ширбэтэв. Дондог лам зөөлөн босоод гарах үедэн өнөөх цацсан бор давсан харвал цусан улаан өнгөтэй болж хувирсныг анзаарлаа.
Ламтан хонгор мориндон мордон тэндээс хөдлөн явхтан эргэж юр харсангүй. Гэвч тэрээр зайрантан араас нь харж зогсож байгааг мэдэж байсан бөгөөд нуруугаар нь хүйт даан арзасхийг үед мориндон ташуур өгөн тэндээс даруйхан явж одлоо. Тэр давааг даван сая гэрийн бараа харах үедээ арай тайвшрах боловч гар нь салган нь чичирч байгаагаа анзаарлаа. Энэ зайрантан тун их хүчтэй юм гэж хар домын аргад маш их суралцжээ. Гэрт нь орохдоо хар хэл амнаас хамгаалж босгонд нь бор давс цацаагүй болж сүйдхийг байж шүү дээ. Бурхан минь өршөө. Би юутай зуралдчих нэ вэ? Гэж өөртөөгөө ярьсаар гэрийнхэн гадаа ирэв. Тэднийд нутгийн нэгэн ир охиноо дагуулan ирсэн байлаа. Мөн бас бус үзүүлэх хүмүүс ч ирсэн харагдана. Дондог ламыг гэрт ортол тэрээр мэд усыг мэдээд "За лам багш минь өршөө. Танд бараалгаж таны эрхийг л хүлээж суулаа. Миний ганц охин шөнд өдөр айж хулжаад юр унтаж амархан байлаа. Тэгээд танд нэг үзүүлэе гэж бодоод" гэснэн хадаг сүү барин дондог ламын өмнө сөхрөв. Ламтан хадаг сүү аваад өвдөг бохирон суух эрийг тохойлдон босгоод "За би охиныг чинь үзье. Та цааш зайдлан сууж бай та" гэж хэлээд охиныг дуудав. 10 орчим насны охин дондог ламын өмнө ирээд учиргүй их инээх болов. Гэрт буй хүмүүс бүгд гайхаж мөн айж эхлэв. Дондог лам охины шилэн хүзүүнээс нь атхан өөртөө ойртуулад нүдэн анин чанга дуугаар ном уншиж байснаа охины нүүрлүү нулимж орхив. Тэгтэл охин "Ээж" гэж орлоод ийш тийш гайхан харж байснаа ухаан алдан ламтны өвөр дээр нугдаан унжээ. Ламтан өгүүлрэн "Охинд чинь ээжийнхэн сүнс хорогдож дээ. Гэвч тэр биеэс нь дэмж амар зайлахгүй бололтой байдаг. Бас их хорын чөтгөр болсныг үзвэл энд буй хэн нэгэнд их л өс хонцон санжаатай хөөх юм байна. Гэхдээ охиноо хорлохгүй юм байна. Харин тэр түүнийг хэн нэгнээс хамгаалаад л байгаа бололтой" гэж хэлээд охины эцэг рүү хартал цаатах нь гэм хийсэн хүн луга холмолцсон царайнд нь айдас тодроод ирэв. Энэ эрийг очир гэх бөгөөд түүний эхнэр нь жилийн өмнө өвчнөр өөд болоход тэр дагвар ганц охинтойгоо үлдсэн нь энэ билээ. Гэвч түүнийг завхаа зайдан явдалтайгаас болоод эхнэрийн амьд ахуйд нь хэрхэн зовоож байсныг нь нутгийн олон мэддэг байсан юм. Дондог лам түүний зүг ширүүхэн харцаар харж байснаа "Жэхөө өнөөдөр охиноо энд үлдээгээд яв. Би засал номыг нь хийн биз. Маргаашийн наранд чамтай тусад нь ярих зүйл бас бэ" гэж хэлээд охиныг нэгэн шав бандид өгөв. Банд охиныг тэврэн аваад гадагш гарч баруун талд байрлах жижиг гэрт оруулан хэвтүүлв. Дондог лам гарын 2 шавтай бөгөөд нэг нь номд чамдан овоо дөртэй болох шинжтэй дурамшин хажуудан суулгах болсон билээ. Харин нөгөөх нь саяны охин тэрвэрж гарсан эдэр залуухан хүү бөгөөд эрдэм номд суралцах нь ээнэгшээ хол санагтана. Гэвч үгдүү цөөтэй дуулууртай байдагт нь бас л дуртай тул мөн ийхүү шавлан суулгадаг байлаа. Охиныг тэврэн гарсны хойно дондог ламын урд нэгэн настай хөгшин мөн хадаг барин ойртоод "Багш минь өршөө. Миний ганц хүү хар гэрт хоригдоод удаж байна. Уг нь хөөрхий минь цагаахан юм. Даанч малын хулгай гэх хэрэгээр хэлмэгдэн тэр муухай газар орж зовж яваа гэж би боддог доо. Та хүүгмэн ач буяндан авч эсэм мэнд гэрт нь ирүүлж хайрлаач дээ. Хөгшин би сүүлийн үед муу юм бодогдоод унтаж амархаанч байлаа" гэж хэлээд хэнгэнтэл уйлав. Дондог лам эрхээ татан үзээд "Хөө чин зүгээр дээ. Удахгүй ирэх гэж байна шүү дээ. Одоо ингэж уйлах биш.
Харин ч баярлах цаг ч байна. Гэхдээ ирэхээр нь надтай уулзууламж. Хулгайн гарыг нь хүлж хойшод хэрхэн зөв явах замыг нь засч өгөөе бэ. Гэж хэлээд эмгэгний толгойд айдас хүртээв. Эмгэн хүүгээ ирнэ гэсэн мэдээнд баярлан хөөрж, баярлаж талархснаа илэрхийлэн нэгэнтээ айдас аваад гэрийн зүг явхаар яарвчлан бослоо. Мөн түүнийг гарсны хойно нэгэн идэр залуу хүү лантны өмнө ирээд "Багш минь өршөө. Хэдэн бүгээн зүсмийн адуугаан алдаад эрэл мухардан арга буюу тань дээр ирлээ. Та тус болж чигийг нь гаргаж өгнө." Хэмээн хэлээд толгоогоо бүхийлгэв. Лантан эрхэн шившин үлээгээд татаж үзэх гэтэл эрхэн тас үсрэн модон үрлнүүд хаасайгүй тархан асгархан тэр. Энгийн үед эрхэн ийхүү тасарх нь яавч сайн зүйл биш гэдгийг дондог мэдэх тул хар аван "Хэдэр зайрангийн үйл эхэлжээ" хэмээн бодож амжив. Тэгснэн өмнөн буй залуу хүүд хандан "За хүү минь өршөө. Өвгөн лам би өнөөдөр дахин төлөг тавих аргагүй боллоо. Чи тун боломгүй бол маргааш дахин ирээрэй хөө" гэж хэлээд босов. Залуу хүү учрыг гайхаж ядан тасарсан эрхний тархсан ширхэг бүрлүү хараад тэндээс гарчээ. Өвгөн лам том шав жамцыг дуудаад "За хүү минь сонс. Хэд хоногийн өмнө манайд ирсэн хар ноорхой хувцастай 2 нохоо дагуулж ирсэн хүнийг санаж байгаа бидтэй. За тэр хүн чинь хойд нутгийн Хэдэр зайрангийнх хар домын шидэнд бүрлдсэн хайхтар хүн байж таарлаа. Түүний эцэг дугар зайран гэж мөн сүрхий чадaltaй хүн байж. Гэвч даш бэлжээлэн хийдийн хамб хувилгаан дүрт дамдын чойжоо гэгчтэй ширүүхэн муудалцсан хүчээ үзэлдсэн боловч хоёул биесийн хорлон нөхцжээ. Энэ талаар би өмнө нь дам яриа төдий дуулж байсан болохоос энэ мэт надад тулгаран ирэх зүйл гэж бодож байсангүй. Харин одоо тэр дугар зайрангийн хүү Хэдэр зайран надтай хүчийг үзэн тулгарх нь хэдийн бат болов. Тэр эцгийн өшөөг авахаар хүрээ хийдэд буй дамдын чойжоо ламын хувилгаан дүрийг дарж устгахаар явж буй бололтой. Гэхдээ тэр үйлийнхэн урд аль хүчтэй чадaltaй гих намайг дуулаад сорилго тулаан хийхээр санаархаж буйгаан илэрхийлсэн бэлээ. Уг нь би үүнийг дуулаад даруйхан ирж нууц тарины судран эмэглэн тохинуулах ёстой байсан боловч нутгийн олны хөлд дарагдаад умартаж орхижээ. Гэж хэлээд хойд авдран хажуу тийш хөдөлгөөд доор нь дэвссэн үхрийн ширийг мөн зайлуулав. Тэгтэл түүний доор нүхэнд булсан тохоо хэрийн урттай модон хайрцаг байх бөгөөд түүнийг аван шав жамцад өгөөд "За чи үүнийг даруйхан нээгээд толгой хэсгийг нь зөв гаргацтай дууд" гэж хэлээд үгээ дуусгалгүй байтал ам нь мурийгаад гар нь татаад ирэв. Жамц сандран твдэж "Багш та яагаа вэ? Багш та зүгээр үү?" хэмээн чангаар дуудаж сэгсэрж байтал гаднаас баг шав болох нацаг орж ирээд учир явдлыг гайхан харж байснаа жамцад хандан "Аха, хажуу гэрт байгаа охин сонирн болоод байна. Би айгаад гараад ирлээ. Хаалгыг нь гаднаас нь даруулчихсан. Одоо яах вэ хаа?" хэмээн айж сандарсан өнгөөр өгүүлв. Жамц түүнд хандан "За, чи миний хажууд суугаад надад тусал заяа. Юу ч гэсэн багшийг босгох хэрэгтэй байна" гэж хэлснээр таталт өгөн өөрийн ухаангүй мэт болсон өвгөн багш руугаан хараад "Хэдэр зайрангийн нөлөө ингэж хүрдэг байх нэ. За яах вэ чамайг" гэснээр нууц тарины судрыг нээгээд толгой хэсгийг нь хөнгөнсөн хоолоогоор уншиж эхэлвэ. Тэр инхүү номоо уншиж байх үед нацаг түүний дэргэд өвгөн багшийнхаа толгойг түшин сууж байлаа. Гэтэл энэ үед гэрийн тоонон дээр нэгэн хар хэрэг нисж ирээд хэдэнтэй гуайглан дуурч байснаа гэдрэг нисэн одов. Жамц түүнийг үл тоон номоо үргэлжлүүлэн уншсаар байтал нууц тарины судар гал авалцсан шатаж эхлэхэн дээр. Энхэн агшинд дондог ламын бие салган нь тарвалцаж өөрийн ухаангүй тэйчгэн байтал түүнийг тэрвэрч байсан нацаг айн мэгдэж
Жамцаха, энэ юу болоод байна? Жамцаха. Хэмээн чичирхээсэн өнгөөр дуудаж суулаа. Жамцч мөн адил яахан үл мэдэн сандарч судар тавалцах галыг унтраахаар ханцуугаараа дэвслэн нүдэж байв. Гэтэл гэрийн хаалга нээгдэн хажуу гэрт байсан охин ороод ирэв. Түүний үсэн ширэлдэн арзааж нүдэнд цэхийсэн саарл өнгөтэй болсон харагдана. Мөн тэрээр хүмүүн бус хоолоогоор жамцад хандан энэ хар хүчний эсрэг чинээ сурсан зүйл өчүүхэн төдөө. Хэрв өвгөн лам багш чинь надтай тохиролцсон гэвэл би тус болж болох юм. Гэж хэлээд цахирдсан муухай хоолоогоор гэр дүүрэн хашгиртал дондөглам хар дарсан зүүднээсэн сэрэх мэт дуу алдан босч ирлээ. Тэр нацгийн хийж өгсөн бүлээн цаг ууж хэсэг амьсгаатан хэвтэж байснаа охин руу харан сүд болгочтой өглөө шүү. За ямар тач чи амийг минь аварлаа. Тэгээд надаас чухамхүү юу хүсч байгаа юм те? Гэж асуутал охин мөн л ёр бусын хоолоогоор би өнөө шин охиныг минь оролдож элдвлээд байгаа нөхрийг үгүй хийн. Харин чи үүнд оролцох хэрэггүй. Мөн цаашдаа ганц охиныг минь хүний зэрэгтэй хүн болгож өгөөч гэж хүсч байгаа юм. Гэж хэлв. Дондөглам хэсэг бодол хийснээр миний нууц тарнын судар үгүй болсон учраас би харын хүчтэй тэмцэх хүчгүй болсонтой адил болов. Гэвч би бууж өгч хэрхэн болох вүлээ? Тэр заринтан хожим хэдэн ламын толгойг залхихыг би лав мэдэхгүй. Тиймээс одоо түүнийг зогсооход чиний тус хэрэг болно. Би чиний хэлсэн бүхнийг дагхан амлаж байна. Гэж хэлтэл жамц үндийн босоод арай та энэ бичсэн шуламтай хүчээ нийлүүлэх гэж байгаа юм биш үсттэй? Хэмээн сандран асуув. Өвгөн лам түүнийг суу хэмээн гараараа дохиод шаардлагатай бол бурхан жөтгөр хоёр ч нээлж их үйлийг бүтээдэг юм шүү дээ. Гэж хэлээд нүдэн анин амандаа тарин шивнэв. Шөндөл болов. Заринтны гэрийн гадаа нохтон ямар нэгэн зүйл рүү архиран дайраад байв. Сайн сонсвол эмэгтэй хүн уйлаадж байгаа юм шиг, дуулаадж байгаа юм шиг сонсогдоод байлаа. Удалгүй гэрийн ханыг яг л хумсаараа майжж буй мэт сэмрэн урагдахыг сонсоод хэдэр зайран хэнгэргэн гарган хэдэнтэй нүдэн ад зэтгэрийг хөөж явуулав. Түүний дараа нь тамхи баагуулан утааг нь ажиж байснаа. Оо муу өгөрлам. Муу адсагны хөлт чирмэр. Гэж хараагаад өндийн босч хаалгаан сөхөөд өрөөсөн гутлаан холоо шидэж орхив. Мөн энэ шөнө охины хойд эцэг болох очир гертэн унтаж байтал түүний хар дарсан зүүдэнд түүний нас барсан эхнэр ирж хоолойг нь боох бөгөөд тэрээр нойрносон сэрч чадалгүй байсаар зүрхэн зогсож нас нөгчжээ. Өглөөн нь боллоо. Заринтан шүн хайсан гутлаан очиж үзвэл ямар нэгэн араатан амьтанд хэмлүүлсэн мэт урагдан сэмэрчээ. Тэгснэн уурсан хэлгнэж урд даваагаан даван ламын зүг баацганан алхав. Түүний хоёр нохойч мөн даган шогшуулах ажээ. Хэдэр заринтан өрөөсөн муу гутлаан соговчлан алхан ирж явааг харсан нацаг гэртгүй ороод Заринтан ирж явна. Хэмээн хашгирах шахам хэлв. Дондог лам амандаа майн шившин хоймроод завлан сууж байлаа. Хэдэр зарингийн хоёр нохой ламтны ганц нохойтой хэмлэлдэн байтал жамц нацаг хоёр арай гэж тэднийг салган холдуулав. Заринтан гэрийн хаалгаар ууртай алхан орж иртэл ламтан
За, сайн явж ирвөө. Дэшээ суута. Гэж хэллээ. Заринтан өөдөнд зогссон чихтэн их л хилэнтэйгээр битгий хутч. Ганц өгөр толгоогоо хамгаалж хайран охины амийг сүйтгэх нүч. Тэр охины биед нь шугалсан чөтгөр удах тусам түүний ам биеийг нь эзэмдэж байдаг гэдгийг мэддэггүй хар сугууч. Одоохон түүнийг охины биенээс нь зайлуулж харанхуй ертөнц рүү тонилгож орхи. Хэрвээ чи чадахгүй бол би хий. Хэмээн цамнаж гарав. Өвгөн дондог тайвнаар өгүүлрэн. Би чиний хойдох үйлийг мэрэглэн хараад сайн зүйлийг эс гарав. Чиний өс хонзонгийн гал олон ламын толгойг залгихыг мэдсэн учраас би ийм шийдсэн билээ. Миний тарнын нууц судар нэгэнт шатаагдсан учраас чамтай илүүгээр хэрхэн тэмцэж дийлхэв. Гэхдээ чамайг энгийн ардад хор нөлөөгүйг чинь мэдлээ. Гагцгүй шудраг тулааныг чи хүсэхгүй байна гэж үдэ. Гэж хэлээд жуумалцав. Хэдэр заринтангийн уур хилэн арай зөөлөрчөө. За яах вэ? Чамайг тэр судартай чинь үгүй хийх хүч надад угаас бий билээ. Маа. Хэмээн өврөөсөн шатсан гих судрыг бүтэн байхаар нь ламын өмнө чулуудав. Дондог лам судрыг эргүүлж тойруулан үзснэн инээмсэглэн "Гүй. Чэж мөн сүрхий зарин юм аа. Энгүүлч болж байна шүү." Хэмээгээд жамц болон нацаг хоёрт хандан охиныг оруулж ирэхийг үүрэгдэв. Тэд гарч илүү гэрээс охиныг гарган арай гэж оруулж ирлээ. Учир нь охин яг л галзуурсан хүмэд орилон хашгирч тийчгнэх бөгөөд мөн хүч чадал нь тэр төрхөн охинд баймааргүй гэмээр их болсон нь илт байв. Тэрхүү орилон хашгирах охиныг харсан хэдэр зарин ямар нэгэн нунтаг бор зүйлийг нүүрлүүн цацтал охины дуу хоолой сая өөрчлөгдөн хахир муухай хоолойтой чөтгөр болон хашгирч эхлэв. Тэр сааралцсан зэхэр нүдэрэн ламын зүг ширтээд "Мохогшин лам чи надтай тохиролцоогүй гэж юу? Намайг хуурч өөрийн өгөр толгоогоо тэнхрүүлжгээд эцэст нь энэ адгийн зарим болох өшт нэгэнтэй нэгдэж намайг танилцах гэсэн юм бидтэй? За яах вэ? Чи одоо биш юм а гэхэд үхэгтэй зовлонгийн дээдээр тарчилж үхсэн хойноо сүнс чинь мянган жил түнэр харанхуйд төрж өлсөж цангахын тарчланг мэдэрхийг чинь би заавал үзэх болноо. Гэж хэлээд хахир муухай хоолоогоор инээд алдах нь тэр. Лам түүнийг эсхийд ороох хэрэгтэй гэсэн тул бүгд нийлэн дарж байж арай гэж ороож дуусав. Тэгснэ түүний толгой дээр нь сандайлан сууж нууц тарны судраан дэлгэн ном уншиж байтал охин аимшигтай муухай хашгирч байснаа удалгүй ухаан балартан нүдэн анлаа. Гэтэл түүний хагас ангаасан амнаас нь утаа мэт хар зүйл өөгн гарч ирснээр нацгийн зүг асар хурдтай хийсэн очих үед зайрантан урдуур нь орж ингэртэн зүүсэн мөнгөн толион дээш өргөн бартал хар зүйл огцом зогсон эргэлдэж байснаа тэнгэр дутаа мэт замхран алга болов. Хэсэг хормын дараа охиныг ороосон эсхийг аваад түүнийг гэрт оруулж хэвтүүлв. Гэвч охин ухаан орохгүй байсан тул зайрантан түүний дэргэд ирээд чихэнд нь ямар нэгэн үг шивэнснэн ташууран далаан "Бос! Бос!" хэмээн хашгирав. Гэтэл охин дуу алдан босч ирээд эрүүл болсон нүдэрэн гэр доторхыг тойруулан харж байснаа дондог ламын зүг угсгийн гүйж очоод түүнийг тэврэн авлаа. Одоо л бүгд тайвширч нацаг жамц нар бие биен рүүгэн харан инээмсэглэн зогсож байв. Зайрантан ламын гэрт цай хоол зооглоод тэднийхээс явхаар болжээ. Дондог лам өгүүлрүү. "Заахөө, чиний тус байгаагүй бол би нэг шавийнхаа бид чөтгөрийг алдах байлаа. Чамд их баярлалаа. Уганда энэ мэт хамтаар үлдсэн насантан зүтгэвэлч."
Хэмээн үгээ дуусгалгүй байтал заринтан чангаар хоолоогоо засан таслаж орхив. Тэгснэн энэ бол бяцхан охины төлөө болоод юу ч мэдэхгүй чиний шавийн чин төлөө хийж байгаа хэрэг. Чи бид хоёрын асуудал бол тусдаа зүйл. Одоо чамайг илүү бэлтгэлтэй байна гэж найдаа. Гэж хэлээд гэрээс гарах гэтэл ламтан за байзаараагүй. Чамаас гуйх хүсэлт байна. Өнөөдөр би хоёр шавийнхаа хамт талигаач бүсгүй сүнсийг амьрлуулж хойдохын буян заяаг нь тэгшлэх ном хуралгүй болохгүй. Маргааш болвол ямар вэ? Гэж асуутал өвгөн зарин толгой дохин гарч одлоо. Оройдоо нутгийн олныг цуглуулан 3 лам ном хурж эхлэв. Бүсгүй болоод түүний гертэ нөхцөн нөхрийн хойдох буянд нь зориулж удтал ном уншсны эцэст дондог лам нутгийн олонд хандан за та бүхнийг цуглуулсан нь учиртай билээ. Өвгөн бэбэр нас дээр гарсны тул олон хөлний ачааг дийлж бархаан байлаа. Ойрдоо миний бие ихэд чилэрхэж байтул өнөөдрөөс эхлэн 3 хоног манахыг зорихгүй байхыг хүсэж байна. Энэ хугацаанд өвгөн биеэн ялааршуулж эргэн та бүхэнтэйгэн хоохор хайрхны өвөрт мэнд золгох болно гэж хэлв. Маргааш нь боллоо. Нацаг охиныг дагуулan баруун гэрт орох үед нь өвгөн лам за хөөмэн сонс хэрэг яаж шийдэгдэх вүлээ? Ямартай ч чи энэ бяцхан охиныг харж хандаж яваарай. Өөрийгөө эрдэм номгүй гэж буугал. Номгүй хүний хажууд чиний сурсан зүйл далаа мэдвэлээ. Өөртөө итгэлтэй байх хэрэгтэй шүү. Бас энэ герт юуч болсон бүх зүйл дуустал битгий орж ирээрэй. Гэж хэлээд духан дээр нь үнэрлэв. Тэнхүү нацаг охин хоёрыг гэрээс гарсны дараа үргэлжлүүлэн жамцад хандан номын хүч гэдэг үнэхээр шидтэй зүйл шүү. Одоо чиний харсан болгон чамд тунчиг туршлага болох учиртай. Гэхдээ би зайрантан дээлэлгүй нөхцөл чи энэ нутгаас даруй яваарай. Зүүн өмнө зүг рүү хүрээ хийд рүү бадарчлан одвол зохино. Энэ нутгийн ардыг нацаг хүүд даатхан үлдэх ёстой юм. Зайрантны үйл хариу бүрийд эхлэх үз. Элдв зүйл өргөө гэрээг минь тойрон бүчвэл тэдгэрийг чи хариуцсан тонилго. За тэгээд зоригтой байдаг юм шүү хөөмэн. Гэж хэлээд нүдэн их бясалгалын тэнгэртэн амирлан саатаж чимээгүй болов. Орой боллоо. Уулын ард хэдэр зарингийн хингэргийн дуу нүргэлж уул хангайг цойройт болов. Харин энэ үед уулын өвөрт буй гэрт дондог ламын майнан уншлах хөнгөнөж хонх дамрын дуу тачигнана. Тэгтэл баруун талд хоохор хайрхны зүгээс чонын их хөлөх дуу сонсогдлоо. Тэрхүү уртаар улан байх чимээг сонссон ламын халтар банхар тэр зүг рүү улангасан бооргож хуцаар давхиж одов. Нохойн хуцах дуу холдон холцоор бүдгэрэх үед гэр тойрон ямар нэгэн амтан пижгнэлтэн тойрч гүйлдлээ. Жамц энэ үед нүдэн өөрийн мэдэг таринан төвлөрөн уншиж байтал түүний баруун хацрыг ямар нэгэн нойтон нялцгай зүйл илбээд байж гин. Тэрээр гайхан нүдэнэн харвал туранхай шар нохой түүний хацрыг нь урт нарийнхан хэлээрээ долоогоод зогсож байхан тэр. Жамц айхын дээдэр хайж зүрхэн хамааран гарах нь гэлтэй түг түгхийн цохлоно. Гэвч тэр хүчлэн байж багшийнхаа зүг арай ядан эргэж хартал дондог ламын нүүр идэ бэрэндэн баригдсан улаан гөвдрүү болсон байх боловч нууц тарнын судраасаа өчүүхэнч хараа салгалгүй уншсаар байхажээ. Гэвч ахиулан харвал зөвхөн нүүр нь биш бололтой. Мөн хүзүү гар зэрэг
Ил гарсан бүхэнд нь эдээсэн шар харагдахыг үзвэл бүх биеэр нь туурсан байх гэмээр. Тэдгээрийн зарим нь хагарч ногоон идэ дээлнийх нь энгэрийг даган гойжж харагдах нь хэний ч болов сэжиг хүрмээр аимшигтай байсан тул тэрээр өвгөн багшийнхаа аимшигт төрхийг удаан харж тэсэлгүй урагш харвал нөгөө шар нохой урд нь цомцон сууж сүүлээ шаргунуулан байснаа хаяагаар шурган гараад явчихав. Гагцхүү түүний багш Дондог лам ийхүү шар нохойн дүрд хувилан жамцын нүрийг идэ бэрт идүүлэхээс хамгаалан долоож өгснийг залуу хүү хэрхэн мэдэх билээ. Энэ үед хэдэр заринтан хэнгэрэг юугаа нүдэж байснаа цаанын цус амандан балган түүдэг гал руу төргээд идэ байрантан баригдаж ухмөр идүүр хоолнтоо хахаж ухмөр туй хэмээн хараан зөхөж байтал түүдэг галнаас улаан зүчил үсрэн өмсгөл хуйганд нь наалдан сонож эхлэв. Заринтан сандран мэгдэж галыг унтраахаар дэвгцэн үсэрч байтал нэг нохоон давхин ирж гал авалтсан дээлний хормоноос зулгаасаар байгаад тасцсан боловч хөөрхийн нохой нь өөрөө галд хүн дээр түлэгдэн үхэдхийн унав. Заринтан харамсан шогширч хайрынч нохой минь даанч яавда. Өвгөн ламын хариулга ийм хүчтэй байх юм гэж гаслан үгүйснэн өндийн босч хурц мэсээр гарынхаа алгыг зүсээд цустай гараараа нулимсан арчив. Тэгснэн арьсан хэнгэргэн цус нулимс холилдсон гараараа арчин загалтуулаад өндийн босч дахин тоосорсоор хэнгэргэн нүдэж эхэллээ. Гэтэл энэ үед Дондог ламын нүднээс цусан нулимс гойжин тэрээр хамаг биеийн салганан чичирсээр хажуу тийшээгийн пэдхийн унав. Жамт сандран мэгдэж өвгөн багшийнхаа толгойг түшин автал. Зүгээр дээ хүмүүс. Зүгээр. Би ч түүнийг дийлэхгүй болол та. Гэхдээ одоо нэг л арга үлдсэн гэж арай ядан хэлээд нүдэн анив. Жамц Дондог өвгөний яр шархантан баригдсан толгойг өргөн хэдэнтэй дугтраад ямар арга вэ? Багш би яах ёстой вэ? Хэлээд өгөөч дээ багш минь. Хэмээн ойрлон хэнгнүүлэн уйлж байлаа. Энэ үед Дондог өвгөн шар нохойн дүрдэн хувилан хоохор хайрхны зүг давхилаа. Олон жил тагсан бууг дүрт сүрлэг савдаг минь сонсооч. Чиний тус хэрэгтэй байна. Би өнгөрсөн хугацаанд чиний хэлснээр л байсан шүү дээ. Нутаг орныг хамгаалж, хүн ардыг амгалан тайван байлгав. Одоо чиний туслах ээлж. Яг одоо тэр хар шидийн заринтанг номхруулж хайрлаач дээ. Хэмээн бодол санаандан залбирэн мөргсөөр гуйж явав. Тэгтэл түүний халтар банхар цус нүжиндэн хутгалтсан амтэн модны цаанаас говьлон гарч ирээд түүний өмнө унаад аврал тэсэн нүдээр өөдөөсөн ширтэн харж байлаа. Энэхэн агшинд түүний араас хоёр хар чон догонцон гарч ирснээр шар нохойн зүг архиран дайрах мөчөд нэгэн сүрлэг буг гэрэл цацруулан гарч ирээд тэдгээр чоныг эврэндэн сүвлэн мөргөж уулын ёроол руу шидэж орхив. Хэдэр заринтан Дондог өвгөнийг төлөг тавьж үзээд шар дээлтийн амин өргөдөвч шар нохойн дүрд хувилжээ дээ. Чамайг гүйцээхэн би мэднэ гэж хүйтнэр инээмсэглэн хэлээд хурц хутаг гарган газарт нохойн дүрслэн сээлв. Мөн шатсан модны хөөгөөр зүрхийг нь дүрслэн асгаад хар ямааны сахал овоолон шатаах гэтэл унтрах шахсан түүдэг гал гэнэт оволцсон дүрлцгэнээр заринтан тэр зүг рүү гайхан хартал дүрлцэн асах галын дөл сүрлэг том бугын дүрстэй болоод түүний зүг чихт үжрэм чангаар урамдлаа. Тэгтэл заринтангийн арьсан хэнгэрэг нь хаг усэрч мөнгөн толн голоороо цурч тэрээр тэнгэр харан арагшаа савж унхан тэр.
Зайрантанд үлдсэн ганц банхар нохой нь эзнээ унахыг харан түн дээр очиж нүрийг нь хэдэнтэй долоож байснаа хажууд нь хэвтээд өгөв. Тэгтэл хэдэр зайран цочмог амьсгаа аван толгоогоо өндийлгөөд музалтай мулам. Урд нь чөтгөртэй нээсэн. Харин одоо савдгийн хүчээр намайг дарах гэсэн юм байцтай. Хэмээгээд амьсгал нь тасарч буй нохоогоо нэгэнтээ илээд газраас шороо атхан өндийн босов. Хоохор хайрхны савдагч сонс. Энэ тулаанд чамайг оролцуулахыг үлэх хүснэ. Гэвч чи хүсээд байвал эрхшээх нутагт чинь мөнхийн гай зовлон дуудан ирүүлж чадна шүү. Гол горигч нь хатаж уул модод чинь төмөрдөн шатахыг хүсэхгүй л байгаа байлтай. Хэмээн шүд зүүн хилээд атгсан шороогон цустай холин зуурав. Тэгтэл дүрлзэн асах түүдэг гал дунд зогсож буй буг түүний зүг харан сөхрөн мэхийгээд тэнгэрт замхран алга болжээ. Түүдэг гал унтарч хормын дотор түнэр харанхуй нөмрөн авав. Хэдэр зайрантан хэрэг явдал дууслаа хэмээн сэтгэж арагш тэрэн хөвтөд тэнгэрийн зүг тайвнаар ширтэж байлаа. Тэр нүдэн алгуурхан аниад хязгааргүйд тэмүүлэх оддын тунд бодлороо тэнүүчлэн байтал хаа нэгтэйгээс номын дуу сонсогдоод ирв. Тэр нүдэ огцом нээгээд өндийн босч чагнаж байтал хоёр ламын хоолой зэрэгцэн сонсогдож хонх дамар тажигнан дуугарч байв. Гэвч одоо түүнийг хамгаалах тойл болоод үйл хийх хэнгэрэг нь үгүй тул яахаа мэдэхгүй ийш тийш гүйж байтал түүний дотор нь халуу дүүгээд ирхэн тэр. Улмаар шатах мэт төөнөх үед тэрээр энгэр замаан задгайлан давчтаж яахаа мэдэхгүй газар унан тийчгнэв. Хэдэр зайран дотроос нь шатаж буйгаа мэдэн ойрхон байх дашмагтай ус руу өөрийгөө хүчлэн байж мөлхлөө. Гэвч 2-3хан алхмын зайд байгаа ус руу гараа сунган зүтгэх боловч хурц чадалгүй байсаар амьсгал хураажээ. Энэ үед дондог ламын герт жамц нацаг хоёр зэрэгцэн сууж нууц тарины судрыг хөнгнүүлэн уншиж байлаа. Тэднийг харсан хямгуйч номын хүчийг эрэхгүй бишрэх бөгөөд сайн анзааран харвал суудлаасаа үл мэдэх хөндөрсөн байлаа. Магадгүй тэд нууц тарины сударт нэвтэрч хувилгаан дүрийг олсон нь гарцаагүй бизээ. Тэднийг инхүү номоо уншиж байх үед гэрийн үүдэнд нэгэн шар нохой цомцон сууж байснаа биеэ хэд шилгээгээд хоохор хайрхны зүг шогшуулан явсаар одох бөлгөө.